өвлийн хувирга өөрчлөлтийн асуудлыг өнгөрсөн 7 да өдөрт хөндлөө. Боловсруулалтын салбарт ямар өөрчлөлт шинжилт хийх ёстой. Боловсруулалтын чанар хүртээмжийг сайжруулах, хүний нөөц, үнэлгээ, сургалтын орчныг сайжруулах асуудлыг хөндлөө. За боловсруулалтыг шин шатнд хөрөх юм тул да үнэлгээний тогтолцоог өөрчлөн гэдгийг тодотгож байна. Монголын боловсролын хувирсан өвчлөл чуулганар олон өвчлөл шинжилтийн талаар ярилцсан. Тухайлбал өмнө нь сургалтын хөтөлбөр хөөхдгийг хичээл болон судлагт тун нэр хөгжүүлдэг байсан бол одоо ямар хүн болж хөгжих талаас нь анхаарч ажиллах юм. Монголын боловсролын хувирсан өвчлөл чуулганы хүрээнд боловсролын хөтөлбөр удирглаа зохион байгуулалт үнэлгээ сургалтын урчан хэрэглэгдсэн хүний нөөц зэрэг асуудлыг хэлэлцсэн. Орчин хэлбэл боловсрсон монгол сурагчдыг би болгохын тулд боловсон хүчний бэлдэх сургалтын орчин өөрчлөж, тэгш хүртемжтэй байдлыг нэмэгдүүлж, сургалтын хөтөлбөрч шинчлэлт хийхээр төлөөлөж байна. Энэ багшийн <coughs> хөдөлмөрийн асуудал байна тийм ээ. Үрөөс энэ багшийн цалин, нийгмийн баталгааны асуудлыг жаахан шинэ түвшинд бид нар үзвэр. Тэрний тулд үрөөс энэ багш билдэг тогтолцооноос ихэлж өөрчлөё тийм ээ. Ямар хөвгтэй багш болох юм? Яаж бэлтгэх юм? Ямар хөтөлбөрөөр багшуулах юм? А багш өөрөө төгсөж очиод ажлын байрн дээр дандаа тасралтгүй одоо суралцчих хэвстэй мэдрэгдэл ухраас бол тэр ажлын байрн дээр тасралтгүй одоо хөгжиж явах хэвстэй тэр үндсний тогтолцоог одоо яаж багшийг хөгжөх тогтолцоог бид нар яаж хийх вэ? Тэ энэ одоо бид нэмэстэй амтраад Одоо Кембриж ер нь бол бид н төр Кембрижийн сургалтай байх уу эсвэл төр юмчийн бүх сургуулийн Кембрижийн стандартын даваачхаг гэдэг л асуудал байхгүй. Тийм учраас би одоо сайд болоод энэ Кембрижийн сургалтыг дагц байгуулахгүй. Бүх Кембрижийн элементийг бид н бүх төр юмчийнхаа одоо сургуулид бий болгоё гэж зорж байгаа нь юу гэсэн юм аахгүй тийм ээ. Тэгээд багш хүлдэг одоо багшаа хөгжүүлэх энэ төгтөлцөний асуудал бол бүхдийг одоо суралцгоуд хамгийн их нөлөөлөх Одоо бид нар бол хийж чадах зүйл бол хүүхтгийг яг бий даасан байдлаар хөгжүүлж чадах зүйл бол цахим шилжилттэй асуудал байна. Тэгэхээр энэ дээр бол цахим платформын асуудал бол бас хөгжүүлнэ. За мөн одоо боловсролын чиглэлээр бол big data боёо хиймэл оюун ухааныг бол энэ суурлаж одоо энэ дээрээ бол бас шийдвэр гаргалт болон бусад зүйлүүдийг бол бид нар энэ дээр яхаар төлөвлөж байна. Сургуулийн өмнөхөөс эхлээд бүх шатны боловсрол цаашлаад насан туршийн боловсролыг олохын тулд тэгш чанартай боловсрох боломжийг бүрдүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Үүний тулд захин платформуудыг ашиглаж, хот хөдөө ямар ч газар интернетээр дамжуулан сурах бололцоог хангах юм. <смеш> Ингэснээр сурагч <смеш> өөрийн хүссэн хичээлээ сонгон <смеш> суралцаж, <смеш> хүссэн мэргэжлээр сонгох бололцоог бүрдүүлэх боломжтой. Энэ хөтөлбөрийн хүрээнд улсын хэмжээнд 38 мянган багшиг компьютероор ханган ажиллана. Яг энэ чуулга нараар бол тэр өөрсдийн хам очир дутгалтай юмнуудыг одоо хэн болгон хэлсэн юм сайхан арга хэмжээ бол чинь. Оюутны хэвч ихсэн бас оролцоод өөрсдөө бидний хүвд юу толгомдаатай энэ итгэнийг шийдвүүлхэд ямар арга замууд байна гэдгийг бас өөрсдөө саналаа хэлж гээд. Юу их боломжтой сургалтын хөөхтүүд хүртэл энэ чуулганд оролцож байгаа. Тэд нар бас өөрсдөхийн дуу хоолойг гөрөгжөж байна. Тэгэхээр бид нар энэ бүгдийг сонсож асуудлаа төлөвлөж цааша хэрхэн яаж хөргөн өргөчлөж тэгээ дасан цогцож явах вэ гэдэг бол маш чухал учраас энэ чуулганы ач холбогдлыг өндөрөөр үнэлж гинэ. Хүмүүрийн сурч боловсрох эрхийг хангаж чанартай хүртээмжтэй боловсрол олгохын төлөө ямар аргаар хэрхэн ажиллах талаар энэ удаад хэлэлцлээ. Энэ одоо санал болгож